үргэлжлүүлээд хий. За би дайлаа ингээ хөлөмжөнд тарьсан. За гадаа тарьсан. Гадаа маш их хэмжээгээр та нарыг одоо ойлоо гадаа тарих гэдэг нь эко биол ойлоо. Гадаа тарихад зүгээр шүү гэд ингээд гадаа одоо их хэмжээгээр тарьсан байгаа. Энэ ингээд бүгд л ойлнууд байна. Энэ шүрэнхэн байна. Энд олон жижиг жижиг цэцэг гарцсан. За тэгээд энд тарьсан, энд тарьсан, тэнд тарьсан, энд тарьсан, шимхэн цэцгэн дотор тарьсан. За энчээ тарьсан, энд тарьсан. За ийшээ болохоор ингээд чулуун дотор тарьсан. За ингэ тарьсан. Ингээд яваад энд хөрхийнд бас тарьсан. Энчээ бас байна. За энд ингээд хөмсөн цэцэг их сайн хортон шавьж дайжуулдаг гэж тарьсан чинь замбрааг өрн ураад өөр ургацсан үнийг шилжүүлээс суулгаад дийлэггүй цаг ургач л байна. Одоо яах? Энчээ тарьсан, тэнчээ тарьсан. За тэгээд энчээ тарьсан, хөмсөн цэцгэн дотор ойлаашаад чигцэлтэйд л ургахтай хэцүүлах шиг байна. Тэр нараа бицүүд цэцгэлээд хүчээ автсан лойл бол хэцэл ах шиг. За энчээ тарьсан, энчээ тарьсан. За тэгсэн чинь зэрэг энэ дотор ургаад бүр замбраагүй их ургасан. Өөрөө өрн унаад ургасан. Одоо энд байна. Энэ арай шүрэнхэн. Энд бас байна. Шүрэнхэн энд бас байна. Нэг зэрлэг юм болохоор өөрөө замбраагүй унаад ургачихсан. За ийшээ бас тарьсан сарвчинд. Ингээд сарвчинд ингэж тарьсан. Тэр энэ болохоор холоо байгаа. Мөлөгтөг холоо сойж ууйна. За тэгээд ийшээ ингэж хөрш рүүгээ бас тариад өчгсөн. Хөрш рүүгээ бас ингэж энэ хөрш рүү ордог зам. За энд ингэ тарьцсан, энчээ тарьцсан, энчээ тарьсан, энчээ тарьсан, энд бас. За энд тарьсан. За энд бас. Зарим нь ингэдэг нөгөө хөрхийн нүдэн дарагдаад бүр харагдахчгүй энэ дүн хөрхийн нь. За ингэдэг. Ингээд битүү хөршөхийн нэр бас тарьцсан. За энд тарьцганд ингээ хийгээ тарьцсан цэцгэн дунд зэрлэг ургахгүйгээ хайрцганд. За энэ рүү ингээ тараа. Савнд бас тарьцсан. Та бүхэнд одоо хаанч тарьж болно шүү гэд үзүүлээд ингээд савнд ингээ хийгээ тарьцсан. Ийм сайхан ургаж байна. За тэгээ та бүхэн лойла хаа цайгуу тариад арв их хурх цураагарэ гэж өсөн ерөө энэ тасара. Энэ болохоор нөгөө газрын айлын бас ингээ тарьцсан засраар нь. За хана энэ нэра цанас нь мод гараад ирсэн байна. Энэ газрын айлынтай цог ингээ тарьцсан. Энэ жил газрын айлмаа хараа ингээд газрын хайлмаг дараа бичлэг хийж оруулна. Савнд ингээ тарьцсан. Энэ болохоор дандаа шар үүснэг компост хийж өгсөн юм гоё ургасан. Тэгэхээр би энэ зүгээр шороо энэ газрын шороо хийгээ туршаад энэ алтан жимсээ тарьсан чинь юм болцсон. Энэ саврахгүй байгаа эднэр нь ингээд алтан жимстэй цог. Манайхан газрын хайлмаг гэдэг чинь төгөлөөрөө тэрнтэй гэж цог ингээд лайла тарьцсан даа хөө. Нэг юм савн дотор
дөрвөр ширхэг хийсэн байгаа. Урт талд нь хоёрыг, хойд талд нь ингээд хоёрыг дөрвөр хийсэн. Энэ саван дотор бас ингээд өргөс тэмхээ хийсэн байгаа. Өргөс тэмхээ бас гоё ургаж байгаа. За тэгээ та бүхэндээ амжилт хүсье. Тэр хоёртай. Хаа заагу тэгээд та бүхэн лойло тариад ариун их хурцураагарай. Одоо өрсөлгөө зарж байгаа улсуудаас лойло аваад та бүхэн тэгээд дуртай газараа тарьж болох нь шүү дээ. Хамгийн гол нь та бүхэн 9-с 10 цагийн хооронд ингээд тос өртөгөрөө бороо орсны дараа энэ усан дургуй учраас усыг ингээд юу ягараа налуу газар тарьж өгөөрөө. Газар тарих бол жоохон налуу газар тарьж өгөөрөө. А энэ бол ингээд орош цаархаа болохоор усан ингээд доошоо очичихна. Тийм учраас сайхан ургана. Газар налуу болохоор борооных нь ус нь шууд урсчихар тийм газар тариарэ. За ингээд та бүхэндээ амжилт төсөө. Тэр баяртай.